За, сайн байна уу? Хүмүүс төгсөө төгсөө гэж асуугаад байх юм. Одоо тэр хүн одоо бурхан юм уу, жүтгэр юм уу гэдгийг би одоо та бүхэнд тайлбарлая. Номингийн Төгсөөгөө пизда чинь хүнд тусалсан мөртлөө хариу нэгт хачин пизда байна. Би яах вэ? Ядраа явж байхдаа Төгсөөгөөс нэг 20 30 мянган асуугаад архитай явдаг байсан. Тэгээ мөнгөн дүнийг бодоод үзсэн чинь 20 30 мянган төгрөгийн л үн дүнтэй байл. Тэгээ одоо тэр хангалцтай сайхан нэр хүндийг олоод авчихлаа шүү дээ. Одоо Төгсөө ахад би бол үргүй ямар юмны Төгсөө гэж байдаг۔ Тийм нэг аймар тийм сонин Төгсөө пизда маань би чамд үргүй гэдгээ хэлж хар лалар минь. Харин миний найз охины бөгсөнд битгий хүрээрэй юм уу гिचий минь. Дээрэс нэмээ хэлэхэд Төгсөө ах аа та өөрөө яах гэж миний найз охин руу шөнө дөлөөр ингэж залгах юм бэ? Өдөр шөнийн цагаар миний найз охины ингээл ингээл мэм зэмэд нь хушуугаа наад юм бэ? Болиоч наадхаа Төгсөө пизда минь. Таалагдахгүй юм уу лалар минь? Ийм ах байд юм уу? Өөй гिचий минь шар шимжилсэн өвгөн минь болохгүй штэ юм уу лалар минь. Тэгэл ард түмний дунд нэг сайн ах шаагаал байдаг. Та надад яаж тусалсан тэрийг хэлж 20 30 мянган төгрөгөөр л туслаа үстэй та. Тэгэд манай Зодооны Нарантунгаа эднээс бол зөндөө юу танаас илүү тусалсан шүү дээ. Хогийн очнох чинь харин битгий хуцаад гараа. Би таныг л ардын баатар болгосон шүү. Пизда минь. Тэгснээ юу юу гинвэ? Ороолон мороолон гээд янз бүрийн пост оруулсан байх шиг. Үгүй шүү юм гिचий минь. Та надад яаж тусалсан? Тэрийг хэлчих өө. Өө Төгсөө пизда минь. Согтуу хүлжүү явж байхад баахан зураг дараал шаагаадсан ийм ах гэж байд юм уу? Ах гэдэг пизда минь зураг дарахаасаа илүү сайхан явах ёстой юм шүү. Хогийн пизда. Төгсөө та бол миний ах, би бол таныг ах гэж бодоо явж ирсэн. Та бол худлаа пизда шүү. Зүгээр шар сэмжилсэн хогийн золино пизда шүү та бол. Тэгэл худлаа гитар дараал энд тэнд шаагаал худлаа шаагаал байдаг пизда. Боовносгүй бүсгүй пизда. Ингэж явахгүй шүү банд минь. Алан шүү пизда..